За сайн байцгаана хүмүүсээ, энэ төв байна. Би та нарт одоо өнөөдрийн бичлэгээр хэрхэн jump pad авах талаар зааж өгөх удна. За ер нь одоо эхний jump pad-ыг хэтэрхий гэж ярина. 9 хэтэрхий байдаг. Нэгдэх хэтэрхий яг энэний ард байдаг. Баруун гар тад буруу юм авчив, буруу юм хайгаад байв. Тэгээ ингээд 9 хэтэрхий байдаг. Одоо энэ газартууд 3 хэтэрхий байдаг. За энийг гаргаад. За одоо хоёр дахь хэтэрхийнүүд энэ дээр гарч агаад яг энэ том дидэгцний яа яг том дидэгцний яг энэ ард байдаг тий. Ингээд та хоёр дахь jump pad-ныхаа хэтэрхийг авах удна. Одоо гурав дахь jump pad-ийн хэтэрхий нь хаана байдаг вэ гэвэд ийшээ жоохон ход явна. Яг баруун тишээ эргэж хараад энийг байдаг. За одоо энд ингээд дахиад jump pad-ны хэтэрхий байхгүй. Одоо үеүдээс нь jump pad-ны хэтэрхий одох удна. За одоо саяны хүний яач та одоо 3 одоо 4 дахь jump pad-ны хэтэрхий хаана байдгийг зааж өгье. Одоо энэ construct-ын дүү за энэ үг дээр байдаг. Яг хаана байдаг вэ? Одоо яг одоо зааж өгье. Та аль үг дээр төрсэн ийшээ харж яваад одоо яг энэ том юм яг энэ ард байдаг. Хэрв та яг одоо ойдохгүй гэж бодоод одоо дахиад харуулъя. Хэрв та энэ газар төрөх юм бол шууд тэрнийхээ ард ингээдгүй. Та жавд хоёр дав жамтай ер нь одоо гартай байх нь идүү дээр яг энд байх хэвээр. За одоо дараагийн jump pad хэтэрхийг авахд үзье. За дахиад нөгөө гарыг яач та. За одоо 5 дахь хэтэрхий нь хаана байдгийг та нарт зааж өгье. 5 дахь хэтэрхийнүүд энэ contraction гэдэг энэ контейнер өргөцсөн газар өө буруу юу сонгостой. За энэ хүнийг ячаад нөгөө юу юм. За нөгөө хүний уд яач та. Ай их амархан байдаа. За одоо 5 дахь хэтэрхий нь хаана байдгийг зааж өгье. Энэ хүмүүс ерөөсөө дандаа аренаа сонгодог юм. Хүмүүсийн арена ямар юм нь гоё юм та нар энэ доор коммент дээр нь бичээрэй. За одоо 5 дахь хэтэрхий энд байдаг. Түрүүхэн хийсэн. За ихтэй яаж арай сонгосон. Оо сонгосон. За энэ дээр та нарууд энэ бомба ашиглаж явж удна. Эсвэл зүгээр ч гусаа авчиж удна. Бомба ашигтаад ингэх юмд ид хурдан явна. Тэ. За одоо ер нь одоо за энэ дээр чи яаж гардаг. А ийшээ гарна. Ийшээ ихтэд явна. За. Өө гарч чадсангүй. За дараачих дээр заавал гарна. Заавал гарна. Санийх дээр санаа санамсаргүй хатирч та. За одоо зүгээр гараараа явчихдаг. Одоо энэ дээр заавал гусах ёстой. Заавал гусна. Ингийн хүнд арай удаан явж байгааз. Та нар одоо өөрсдөө хараад ингэж та нар одоо авирна. Тэр яага бүкс рүү будаад хоо. За одоо яа. Иш гранатаар яаж аагүй штэ гараар хийшээ гарна ш. За. Энэ талаас нь гараад идүү амархан байдаг. Одоо ингээ густаа. За одоо ийш ингээ унахгүйгээр гүйх хэвээр. Энэ их хэцүү гэж одоо ярихгүй юу? Их амархан. За энд та нарын 5 дахь хэтэрхий чинь байх удна. Яг энэ байна. За ингээ авсан ингээ 5 дахь хэтэрхий. За одоо энэ хүнийг ясныхаа дараа ууз. За нөгөө хүнээ уд яач та. Одоо 6 дахь хэтэрхийг хаана үдгийг та нарт одоо зааж өгье. Энэ бод миний odd account гэжсэн. Би яг юун дээр одоо ер нь за 80 80 одоо нэг битаага. Тэ. Наа муу гэж битгий бодороо. Одоо 6 дахь хэтэрхий чинь энэ байшиндаа үед байх байгаа. Тэ. Энэ одоо хаана байгаа нь одоход амар амархан. Та нар хэрүү энэ яг байшны ард төрөх юм бод. Байшингийн ард төрөх юм бод. Шууд ийшээ гүйх удна. Ийш үсрээд гүн бүр. За ер нь одоо гараар ингээд одоо та нарын ард өө тий ирж юм над руу. Яг энд тий. Өнөөдөр буудт. За, энэ хүнийг ячаад ууз. За, одоо саяны хүнийг барсангаа ус айн хүчтэй хүн бидээ зэвсгэн хөвд. За, одоо та нарт одоо зэх тэрхийг хаана өгдөг. За, энэ хүнийг бас ичээд дахиад. За, энэ дээр бас ичтэй та нар харж байгаа. За, одоо додоодох хэтэрхийг хаана гэдгийг зааж өгье. Додоод 6, одоо бүр тоог авч шүү дээ. Саяны суган хүмүүстэй тоглоод. За, одоо додоод 6. Гай. Йой, саяны хүнийг бол бардаа. Хэцүү юм. За, одоо 6 дахьтад одоо дахь дээр догс дээр үйдэг. Энэ хүн бас догс дээр дарж байна. Энэ 130 битэн хүн байгаа. Хэрв энэ төрх юм одоо хэцүү зөө. За, газар нь очиод та нартай үз. За, олсон шүү. Та нар одоо ийш очих юм граната бариад шууд ингээ гусаад хар хур дээр яваад гараараа давж ямсч удна. Тэгээд яг энэ хэсэг та нарын додоодох хэтэрхий чинь байд юм ээ. За, одоо энэ хүнийг ячаад. За, саяны хүнийг барстаа нөгөө хүн чинь надтай дахиад тоглож ийн гэж байна. Хожигдонгуудаа хожигдонгуудаа уурдаад дахиад тоглож байгаа юм шиг байна. За, одоо 8 дахь хэтэрхий чинь оных юм чинь. Оных. За, ямар ч тач энэ дааваатай үеж байдаг. Энэ үрс уншихгүй байна. Уд нь энэ нэг юм саарад үйдэг байхгүй. Минийх тэгсэн чинь цагаан байна. За, төрөнгүүтээ миний яг хажууд одоо юу хитрхээ байхгүй дээ. Тэгхэн шууд айдын тад руугаа яг энэ завар гүгд яг тэр нуугс юм уу хайшин тэр нэг супер нуугс байна. Энэ юун дээр ингээд та нар 8 дахь хитрхээ авах удна. Одоо энэ хүнийг ячаа. За, ер нь нөгөө хүний ба яачтаа яагаад бичдэг. За, нөгөө хүнүүд ячтаа одоо хараа өөр хүндээ үзэх чинь. Та нар одоо юу харсан баг ийм автобустай үе явах хэвээр. За, энэ дадаг. За, ингээд энд байхгүй бол энэ тадаа үзнэ. Байхгүй. Тэгээд нэрээ бас энэ юу гэдэг? Хажууд үеж. Одоо тэрчтэй. За, энэ шадгаат. Ой, сая бэс. Одоо зөө энэ ягаан байгаас энэ ягааны юм заасан чигрүүд нөгөө jump pad-ийнх нь хитрхи өгдөг. За, ингээд дээш юу үсэртийг дараад байна. Гараараа авах юм дийдүү. За, ингээд сүүчийн зам pad-ийнхаа хитрхийг авдаа. Ингээд энэ хүнийг ясныхаа дараа. Ясныхаа дараа үзье, баяртай. За, саяны хүнийг бас яаж та 130 DV-тэй байсан баха. За, одоо jump pad-ийг авах удна. За, яж хэрэгтэй нэг авчи. Миний odd account гэдгийг санаарай. Одоо jump pad нь одоо энэ доор үйдэг явуулна. Мэдээж энд байна. Jump pad гэдэг нь одоо та нарт jump pad-ыг яадгийг үзүүцгээе. За, энэ та нарын зарим нь мэддэг тох. Бараг бүгд нь ч мэдэх бах. Арай бүгд нь хаа зарим нь 98% ч юм уу 75%. Гэтэ энийг шатгаа өдөр удаан шатгах яах хэрэгтэй. За, ийш орно. Ихтэйд юугаас өдөөт юм. Нэр сотиосон өмнө даадуур авъя чи. 1 2 яа самс 3 4 5. Тэр жоохон гацаад ах шүү. За, даадуур өгдөг штэ. За, одоо эндээс эндээс ямар ч хамаагүй бааваад. За, одоо та нар jump pad-ыг яадаг үзье дээ. Энэ дээр та нар мэддэг байх. Мэдээж ингээд үсэрнэ. Хэрвээ jump юу агаад дөв хөрөг харуудын үн чарж удахгүй шүү дээ. За, хэрв та нар энэ нэг юм юу баруун дээд будан дээр байгаа юун дээр дарах юм ингээд нууц хөддгөөн гарч ирдэг. Jump pad нэг юм хөддгөөн байдаг. Гоё, их гоё хөддгөөн. Нэг юм юун дээр дарах юм бол томруудаг шиш шиг. Та нарын томруудаг шид яг зүүн талдаа байгаа. Би нэг зүгээр тохиргоо хийцэн юм. За, одоо ер нь одоо бичлэг ингээд дуустаа. Та нар лайк, sub дарахаа битгий мартаарай. Баяртай.